Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ манай улсын газар тариалан мал аж ахуйн хүнсний салбарын үйл ажиллагаа нь уур амьсгалын өөрчлөлт болон олон улсад үүссэн нөхцөл байдал эдийн засгийн таагүй нөлөөнд мэдрэг байсаар байгаа бөгөөд цаашид үүсэж болж буй нөхцөл байдлыг харгалзан үзэж цаг үеийн шинжтэй арга хэмжээг авч хэрэгжүүлэхээр гайдын албан татвартай холбоотой хууль тогтоомжийг өргөн мэдүүлсээр ирсэн. Улмаар Монгол Улсын их хурлын 2024 оны 4-р сарын 19-ны өдрийн нэгдсэн чуулганаар мал аж ахуйн салбарыг эрсдэлээс хамгаалах, гол нэрийн бүтээгдэхүүний хангамж, нийлүүлэлтийн доктортой байдлыг хангах, нөөцийг нэмэгдүүлэх, нийлүүлэлтийг тасалдуулахгүй байх зорилгоор импортлох мал амьтны тэжээлийн нэмэлт болон Улаанбаатар гурилыг гайлын албан татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг хэлэлцэн баталсан. Дээр хуулийн хэрэгжилтийн хүрээнд гурилын нийлүүлэлт нэмэгдэж, үн докторсон эерэг үр дүн гарсан боловч энэ нь Улаанбаатар гурил үйлдвэрчдийн үйл ажиллагаанд нөлөөлөө зогсохгүй. Манай улсын эдийн засгийн тулгуур салбаруудын нэг болох хөдөө аж ахуй газар тариалангийн үйлдвэрлэлд нөлөөлж цаашдаа салбарын хэмжээнд үйлдвэрлэлийн тасалдал үүсгэх эрсдэлтэй байдлыг үүсгэсэн. Улмаар Монгол Улсын их хурлын 2025 оны 6-р сарын 25-ны өдрийн чуулганы хуралдаанаар гайлын албан татвараас чөлөөлөх тухай хуулийг хүчингүй усан тооцох тухай хуулийн төслийг хэлэлцэн баталсан болно. Харин 2025 онд байгаль цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалan баруун бүсийн хэмжээнд хурд тунц баг гантаа байснаас улбаалan байгалийн хадлан өвс тэжээлийн гарц муу Улаанбаатар тариалалт ургац хураалт өмнөх жилээс харьцангуй бага байгаа зэрэг тариалангийн үйлдвэрлэлийн бодит нөхцөл байдалд тулгуурлан Улаанбаатар гурил мал амьтны тэжээлийн нэмэлтийн хангамж нийлүүлэлт тухайн бүс нутаг доголдох нөхцөл байдал үүсэт байна. Иймээс баруун бүсийн нөхцөл байдалтай холбогдуулан улсын их хурлын гишүүн Хэ Жангабил нарын 64 гишүүнээс Баян Улгийн аймгийн Цагаануур, Ховд аймгийн Ярант, Увс аймгийн Боршоо, Завхан аймгийн Артсуур, Говьалтай аймгийн Бургастай Бомтор, Улаанбаатар гурил малын тэжээлийн нэмэлтийг импортлох боломжоор хангаж гайлын албан татвараас чөлөөж иргэдэд бодиттой дэмжлэг болохыг хүссэн санал хүсэлтийг ирүүлсэн байна. Хөдөө аж ахуйн салбарт үүснэ бодит нөхцөл байдлыг харгалзан үзэж азлагдсан бүсийн хүн амын гол нэрийн хүнсний бүтээгдэхүүний нэг болох Улаанбаатар гурилын хангамж нөөц тасалдахгүй байх, байгаль цаг үеийн нөхцөл байдлаас шалтгаалсан малын тэжээлийн хомсдол үүсэж болзошгүй хүндрэлийг даван туулахад тухай бүр засгийн газрын хүрээнд шийдвэр гаргах нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай байна. Иймд Монгол Улсын их хурлын 1999 оны импортын барааны гайлын албан татварын хувь хэмжээ батлах тухай 27-р тогтоолд нэмэлт оруулах зорилгоор нэмэлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолыг боловсруулад байна. Хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Баярлалаа.